За үргэлж суруу. Би үргэлж болох нь. Болно болно. За шүү цаа чи үргэлж. Оош. За юу цах Яа өгш. Яг ч өгш. За шүү цаа за бүх юм бэлэн цаа. Машин тэрэг бэлэн. Хамгийн гол нь олчихно. Буусан асуудал байна. Би үргэлж энэ хэмиг авцаа. Хин чамайг үргэлж гэж хэлсэн юм. Баалгүй. Үргэлж юм шиг чимдэн шилтэй тийм. Үнэн. Наа чи үргэлж гээд 2 өдөр ороход л чонны хоол болно шүү дээ. Нутгийн улсуудаар үргэлжлээд би өөрөө орлоонцоо буудан заа юу. За за. Би буух юм уу? Би наа чи сэрэх гэдэг нь ойлгож байна уу? Яа. За хамгийн гол асуудал өөрсдөө бол хоолндаа. Тэгээ замынхаа юмнуудыг авна шүү. Өөш. Мэдээж аанд явж байгаа юм чи ганц юмтай л юм үстэй. Гайгүй авчих шүү мэдүү. Өөш. Ганц хараа л аваач. Чи хараа хараа найдаг тоо. Ангаа дэмжлээ гаслын хараа авч. Тэгээд өөш. Хамгийн гол нь шүү дээ. За бүх асуудлыг жил хамгаалсан. За. За. Авгатай юу гэж хэлэх гэж байна? Анд явлаа. Хямраас сэргэлэг хэлчихгүй. Авгаа чи идэх нь гэж бодож байна та. Идэх нь өөш. Чи хоёрыг нийлээд анд явлаа гэж бодох юм бол аваагийн чинь нүдэнд цаана гурван эмэгтэй чон ханддаг юм шүү. Өөш. Наа чин ам биш амралтын газар болж ханддаг юм шүү авгаад чи. Аа, эмэгтэй хүн ч юм уу? Яах юм бэ? Тэрийг ингэчих юм уу? Супар чи яа. Ээ, намайг аваа юу гэсээр аваа явдаа. Тэгээ юу дими эмэгтэй ч юу юм? Хүн чон гэж чаав идэг чи. Би тэгээ юу гэх юм бэ? Өөрөө аргалаа юу. Авгаанаас идэхгүй шүү дээ мэдүү. Чи өөрөө сэтгэ, өөрөө бод. Өөш. Би нэг арга болсон. Би бол ингэ би шууд ажиллаа тараад гэрлүүгээ явж ирсэн. Гэрлүүгээ яваад яг орцны гаалгыг татаад хонхыг дарах гэдэг. Та нараас архи усаар тань. Өөш, Хүмүүс яа тохиромж ууж за би архи уух. Баярлалаа. Агнуу чи яаж юм бэ? Би шууд гэрлүүгээ орох чинь чи намайг архи уулгаа таслаад дөрвөн гурав хангуулсан байж та агнуу. Ингээд аваад ирчих яах вэ? Болно юм шүү. Үгүй тэгдэг юм шүү. Чи хүнийг тэгээ 3 хоног ирүүлжүүлээд байгаа юм шиг. Хөөс арх угаараа миний нэрийг барьдаг юм байна шүү. Чи ямар мөн би хизээ чамтай арх уусан. Зүгээр тэгэл хэлчихгүй. Би нэр насандаа чамтай арх уужсан санахгүй юм байна заяа. Би нэг арга олсон. Би ингээд дэлгүүр авчихсан. За. Юу Би ба. Хэдэн төгрөг байна уу? Мөнгө байна. Гэтэ та нар шиг хүмүүс хүмүүжлэгөө новшиг царайтай юмд өгөхгүй. Ингээд газар унаа. Яг 3 хоног гадаа хэвтэ. Баатгүй аглуу хоёр жодсон. Өөш өөш. Чи 3 хоног гадаа явчих юм бол хөрдөж өгдөг байгаа шүү дээ. Юу яриад байгаа юм чи? Ийм тайр хараа ийм ачаагүй бодолтой. Би хизээ чамд хар үржижсэн юм бэ? Өө заа. Би бол тайрын тухай шал өөр бодолтой байдаг байхгүй юу? Хөш гатлаа. Найз туслаач найз чи юм дээр асуудал гэж байцаагчтай нууцаад өгөх. Хин гэж байцаагч? Батуулах гэж байцаагч. Асуудал байх таны шүү дээ. За шүү заа юм. Нэг хөшин хэдийн өргөжөөс чи хүн хэрэгдээд болдог. Болцоогоор хэдийн өргөвөл найздаа зээлээ чи хэдийн хэрэг хамаагүй чи болцоо. Би таярыг ингэж боддог байхгүй. Нэг нэгийгээ нэрийг хэлж болохгүй ойлгож байна уу? Яг аваа нартаа муу нэр зүүн шүү дээ. Харин тийм юм. Ингэ бол Би бол аваа дээр ороод ингэ. Манай ингэ сумья нэ. Дэндүү богино настай гэж дээ. Манай аваа шууд хайлаад урсаа шална дээ. Би өөр ингэж би тарын нэрийг барихгүй байгаа юм шүү дээ. За хөөш. За тэр яах вэ? Дор дараа нэг арга болоод худлаа хийцгээч. Тийм байхгүй. Сэлэнг явах юм уу? Багнаар явах юм уу? Сэлэнгээ. За сэлэнгэд нэг бут руу чулуу шидэхэд 5 6 жол гарч ийн заа. Найдвартай л юм байна. Өгш. Танаар чи толгойд ч. Тий, толгойд. Чи ерөөсөө ингэ мэдүү бит хоёр чам дайраад ав. Чи 22-ын төвчөнд дээр зогсож заа. 22-ын төвчөнд дээр үү? Яг үнэ. Манай гэрийн гадаа 12 цаг заа. Манад шууд хүрээд. Хоёр би чамайг аваад хоёр бензин аваад баг. Тэгээ. За юу? За хорж шөөш. Дулаа хацаар. Хараахан бас хараахан бас. Авнаа. Хараахан бас. Ардо би яг юу гэх юм бэ? Би чамайг миний найз богино настай байж байгаа хэлцгүү. Бүгдээ ирсэн үү? Ямар гоё юм бэ? Очихсан. Далимгор ирч юу? Тийм гоё залуу болсон байна уу? Яна хахисан. Хэдэг нийлж байгаа юм. Батхгүй юу? Яасан бэ мөн шин? Яа нэр. Яасан бэ? Ээж аав би хаач зүгээр үү? Үгүй ээж аав зүгээр үү? Үгүй чи яасан бэ? Хэлэлтэй. Манай ангийн цэрэ даач богинох настай байж. Өрсөлчтэй шүү. Аглуу манай ангийн цэрмэ өнгөрччихье. За тэгээд ээж аавгаа алдсан шүн сүрхий ууж байдаг чи. Манай ангийнхан гэрт очив гинэ. Яаж очихгүй байх вэ тий? Очихгүй гэж яах вэ? 40 мянган цаас өгч. Чи ном уншуулаарай гэж хэдэн цаас өгч. Чи юу яриад байгаа юм бэ? Хүнээс мөнгө харамлаад байгаа юм уу? Энэ шургуулган байгаа шүү дээ. Баярлалаа шүү. Тэр найз заяа. Юу өглөө өөрөөр л орж ирэх байх. Шинжэнгөө төмс арилгах гэсэн шүү зэ. Чи ямар вогоон төмс арилгах чи өөр шиг чинь. Чи юу гэж байгаа юм чи? Төмсөн тусахгүй л хаяа гарах юм уу би? Би явах гээд байна. Чи хаашаа явдیں۔ Манай ангийн сүм яа. Юу? Надад бас нэг юм нөгөө нэр. Чи сонсогдохоор сайн ярилтай чи ойлгож. Би явах гээд байна бас. Хаашаа? Хаашаа явах гэдэг? Би сая ээжинд очиод ирлээ. Ээж аавын чи хоёрыг харагддгүй яаж суусан дурж. Ээж аавын өвлийн ид чинь наашаа гарсан байна. Юу өвлийн ид швэ чи? Хавруулж чи ямар юмны өвлийн ид швэ юм бэ? Ер нь мартаа усууд хавар иднэ үү, 100 иднэ үү ер нь яадаг юм? Ид чинь дахиад гарсан байна. Хөдөөнс ярьж. Одоо юу? Тийм байна. Тийм. Наашаа яваад л мэдүү нөгөө ээж. Яа, өчийн нөхөд 52-ын даваа идэх үү? Тийм. Баларсан байж тэрэн дээр. Яасан? Нөгөө мөн машины чинь хороод. Хороод цогтоод машин өгсөн байж тээ. Тэгээд тэр засч ирж болдгоо Чи юм уу? мэдгүй хороо. Та нүд мэдгүй гүйцэн дээр нь ажиллаад. Тэр чи би чирж ирэхгүй бол болохгүй ойлгож байна уу? Тэгвэл ойрхол юм биш үү? Ямар ч гэсэн эртхэн ирж юм биш Чи үү? ойрхон би үргээгээд юм гарахгүй нүд. Юу гэх гээд байгаа юм бэ чи? Юу гэх гээд байгаа юм? Тэр гүйцэн дээр нэг багс сүү тосон дээр нь шуу болж сууд юм шүү. Тэрэнд чи сүрдүүлээд байх тийм. Чи гэр хоосон. Юу хоос гэж хамгийн сүүлд гарах юм гэрээ сайн түгжээрэй. Чи Гэр тэрээрээ чи эцгүй ойлголоо шүү дээ одоо. Танай энэ хажууд тэнтгүүр орсон чинь хаалттай харны чинь ороод ирлээ. Яа яа за хөө минь ажил төрлөн дангуу. Сайн сайн. Яа яа за одноо минь тэр нөрөө бөөрний юм авчирж өгнө гэсэн чинь та нар чинь сурггүй алга болох болсон юм аа нэр. Яна ээж нөгөө ойрчид өгчихсэн чи ажлын зав болохгүй байсан хагаад Ажтай ажтай аль хин гэрт ирэхэр гэртээ байцгаах болсон та нар чинь яасан мөн хоосон чинь. чи ич чинь яасан гэсэн бэ? Юу ич? Үгүй яга өвлий чи идэж. Хаач иртэрэн толон. Яагаад байгаа юм бэ чи хүн ч очиод байгаа юм чи. Яагаад байгаа юм бэ чи? Юу ярьж ирсэн бэ? Оо, яагаад араас ороод идэх юм бэ? Ээж өвлий чи ирж байгааг мэдэхгүй байж шүү дээ. Ээж яаж мэдх юм бэ? Ээж намайг очиход думаагаатай уулзахад думаа гохор орсон байсан. Юу? Ээж Тэр думаа чинь бурхан болоод 3 сар болж байна хүү минь. думаагаа орсон юм байлгүй дээ. Аа хөдөнс ярьж байна. Идэж наашаа явсан. Замд Аа чин гэрте байгаа. Юугаа яриад байгаа юм бэ? Харин та нарыг асуугаад сууд болж байна. Аа бит хоёрыг байхад хөдөнс ярьсан. Ичээ. Та миний ээж мөн үү? Юу байлгүй яа тийм бэ? Тэгээд манай идэж ирж байгаа юу? Юу яриад байгаа юм бэ чи? Яагаад байгаа юм бэ? Манай идэж хөдөөнөөс гарсан биз дээ. Манай идэж ирж байгаа юу Ээж наашаа? хөдөөнөөс гарч байгаа юм. Ирсэн ирсэн юу Тэгээд юу юм бэ? 52-ын даваа дээр машины хороо бивдрээ. Тэгсэн штэ одно тэгсэн байхгүй нөгөө машин нөгөө оюутны машинаар ичээд хэдий гарсан чи нөгөө бугаадгийн машин дотор нөгөө машин ирээд тэгсэн одно нөгөө салтын машин аа салтыг авлаа. Ундаг машины дор жахын том тэрэгний хороо бивдэрсэн. Биш штэ хорофот дэвтрээд байсан штэ одно чи юу гараад байгаа юм бэ? Ичидээ нэг цай хийгээд чи ямар хэцүү юм бэ чи? Хараад байгаа. Буцаад хараад байгаа чи. Яа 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 энэ худлаа ярих чи ямар нүгэртэй юм бэ чи? Яач байгаа юм бэ? Хаач гэдэг юм. Нүгэртэй харж байгаа нийлээд арх уух нь өн чинь. Би найзуудтай 2 3 хоног ээж хүүгийн холбоо байхгүй шүү дээ. Хүн нэрмжээ мөнөө дахиад мэдгүй. Үннээ хэлээд явах. 52-ын даваа дээр машины хороо бивдэрсэн. За мэдгүй юу вэ? За, за. Үннээ яриад явчих. Та яаж яваа ээж? Ээж Ой чи энэ зургийн би тэр 52-ын даван дээр машин нэвтэрсэн нь яг үнэн юм уу? Үнэн штэ үнэн. Би танд итгэж шүү мэдээ. Яг ичидээ итгээ. Цаад муу хороо бон хөөх юм нь гомдоо цаад муу 52 22 давчаад хүнээ яваад чи яасан нүгэлтэй. За яг өмнө нааш. Чи чинь бас нэг хэлэх юм байна. Өчигдөр манай пар буудаад усаалтсан уу? Тэр усаалдаг чи ямар амар юм бэ? За тэр дээд манай тэр доотлын айлын хүмүүс жижиг нь амар заяа үзүүлдэг. Хан таазны мөнгө, шохооны мөнгө гэх ижигээс нь бүрс мөнгө гоо салтгүй дээ. Ижигт нэг 50 60 мянган төгрөг байвал болох гол юм л та. Чи одоо яаж чад би бодлоо яриад манай хизээ доор айлтай уулзсан. Насаараа нэг давхад амьдэрсэн. Хүн худлаа ярьж ядж байхад битгий дээрээс нэмж худлаа яриад байдаг. Үннээ хэлээд явж болохгүй байна уу? За чин тоглож явах чинь. Чин одоо яг үннээ яг сонсч. Өчигдөр нөгөө муу батчин биш. Ангийнхаа хүүхдүүдтэй зодтолт. Бүр хамар амар болгосон мэт. Одоо яадаг юм байгаа нэг 50 60 мянган төгрөг салбарын одоо янз. Цэрэг халагдах болчихоо юу? Бат цэргээс хүрээд ирээ юу? Отгоо отгоо муу отгоо цэцэрлэг дариг уугаад хүнтэй зодлоо. Нэг тань 2 3 хүн алхмын газар худлаа ярьчих юм аа. Чи надад надад мөнгө төгрөх хэрэгтэй бол наа чи 20 мянган цаас байгаа. Чи мөнгө төгрөх байнга гоогаад. Би надад ил нэг өгнө, нууц нэг өгнө. Яасан. За чи надад тэтгэврийн мөнгийг буухаараа бүгдээ бариад. Чи надад болсон бол та нар зөндөөл. Одноо. За чи тэрмагийн төрсөн өдөр тэмдэглээ манайхан баарнд булаавч штэ одноо. Өнөөдөр чинь цэрмагийн төрсөн өдөр штэ. Тэгээ нөгөө манайгийнх нийлээд гэрт нь очих байсан чинь найз нь бол анханасаа очихгүй гэж бодож исэн л та. Тэгсэн чи гэрээс нь уцтаад гин тийм юм болтоо. Одоо ангийнхандаа хэлээд та ангийн чинь хүүхд өнгөрцөн байгааг мэдэж байна уу? Тэгээ та бомбодж чинь гэж. Үгүй би ингэж утсан байна. Одногийн сайн найз нь болох бас гэр бүлийн юм очих юм. Жохон дасгаж байгаа. Аа тэгээ бомбоцоор дасаад юм. Хит жохон бомбоцож байгаа. Танаа нэг хүнд эмгэнүүл эмгэнсэн шиг эмгэн суудаг. Тэд тэд дээр нийж байгаа мэдчих юм. 22 мянган хийж байгаа. Чи яагаад зүтг чи явд. Чи нөхрийнхөө хувийг өгд юм байна. За за би явлаа. Шүнжэнгөө төгс ажиллах хүн дуцаар явах 80 чамд үлдээ чи. Би одоо нэг юм. Ана. Ой, цэрмаа ирээ. Гараа явцгаа гэж хэл. Гэл цааш. Гараа явцгаа танаа. Одоо юу болоод байна? Оо чи миний. Болов. Таашаа хүрээдсэн. Болоосаа. Ява. Болоосаа. За явъя. Суу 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 суу. Түрхэл. Яах нь өгч. Яг гарах гэсэн чинь хуугаа. Хаацгаа шалгаад болдгоо. Тэгэхээр би хэлэхгүй болж чадаад миний найз агдлаа богинохон настай байж хэлчихгүй. Яаж? Гэтэ би чамайг өгөөлөөгүй. Өнөө маргаашгүй хоногоо хүлээж байгаа би энэ муу байгаа. Би сахина гэсэн байхгүй. Тэгсэн чинь үзэн харъя дагаад ирсэн. Би чам пилээ бэлдээ барилыг нэр. Би доо хамаад. Шаада. Өөрийгөө олохгүй гэж одоо юу? Өө хүүстэ дөрөв давхар дарахад өөрөө дээшээсээ пижигдэл зугтдаг байж нөгөөд чи чамаа би чимээгүй л та. Миний найз чинь би муу гэж би шатдаг. Үш нөгөө ахлууч юм уу? Тийм. Тийм амар муудсан юм уу? За миний найз би яаж юм? Хин бэ? Аа найз нь байна, бямга байна. Үш бүр ингэ Яах вэ өнөө мөтгүүлөө. Яаж юм бэ? Яах вэ хин бэ? Би бям цогт ихнэр байна. Яах вэ? Яна, эмч тэгээд юу гэж ямар эмчилгээ тариа судалгаа юу хий гэж юм? Эмчид үзүүлээгүй. Юу гэж байгаа бэ? Яа эмчид үзүүлээгүй бэ? Энд эмчид үзүүлээд юу болж байгааг нь эхлээ мэдэж авах хэрэгтэй шүү дээ. Юу гэсэн үг бэ? Хоёртоо түргэж дуудааг байж байгаа. Би түргэн дуудаах хэрэгтэй юу? Хэрэггүй, найдваргүй гэсэн юм аа. Муу яри. Би араа чиний наад хиймэр. Хурдан ирээрэй. Бон үгээр. Үгүй. Хүш чи Найз нь юу удаан наслаа гэж дээ. Бууга гэрээс л олж үлдээ. Хүү юм өгөөд нь штэ аваач штэ. За за. Үннээсээ болов. Онц санагдвал орчихгүй юу да. Алуу бити босчгүйгээ заа юу. Гүүгээд байвал наад би чи юусоо тэнгэрхгүй ойлгож гин үү? Хэвтрийн дэглэм сахимаар байна. Ойлгож гин үү? Хүүши. Хурал мурал номголцчихсан байж гин. Чи нэг аяцаа хийгээд өчгөд яадаг вэ наа? Энэ нэг халамжгүй штэ бяари чи нэр Хүн өвчтэй эвдчих чинь. Чи одоо ямар ажилсаг аваад байв бэ? Харин тийм ээ. Би яагаад би би чамд хилээ хилээ. Аль энэ аяг аваад хий. Үгүй. Юу хуцаа юу? Яа. Буу дангаа нөгдгүн гинлээ. Баярлалаа. Хүн би мөртөө авах чинь. Авах юм байвал өөрөө хурж ирээд авал та. Одоо охин байхгүй. За л аяг цаа ууч. За аль найз. За миний найз одоо хайр заяа. Яа энэ хөдөн чинь тавихгүй бол болохгүй хаа. Энэ хөдөн чинь Би тавьчих. Би тавьчих. Би Чи ёс би чамд юу гэж хэлсэн бэ? Хан тийм ээ. Чи өдөө чи явж байдаг дагштай чи. Яаж хийж байгаа манай араас алчуур нараад ирлээ мэ. Одоо гайгүй хэлбэтэй. Алийг нэг үнэрлэе. Хөөр хэлүү юм юм. Яа. За за бити муу ёрлоо дээ Монгол хүн амны бэлгээр гэдэг шүү дээ. Одоо гайгүй болох хэлбэ. За муу ёрын юм болоод биш. Одоо сайн байна уу та? Нөгөө өвчтөн маань энэ. Аа. Баярлалаа гарах. Хүй! Хүшээ биш. Энд байна. Оо за уучлаарай. Баярлалаа гаргаад та. Гişүү гарах. За. За нүдэдээс баш ан бүлтий. Яаж авч явж хөтөлгөөс өөр арга. Авч явж хийгээ би тэр ардаа аягүй их ажилтай. Адуур үсэн өмсгöd. Энэ хоёр өөрсдөө гайгүй гэж бодоод тах шиг. Энэ гайгүй биш. Сая 2 3 удаа босч ирлээ манай нөхөр буу гэж байна. Хотоо гэж энэ ч одоо эрүүл биш шилжүүлсэн. Наа чи сэтгэл санааны гүн хямралтай байна. Тайвшруулах тарай энэ. Тэг. Эндээш. Эмчээ би өөрөө тайвширчөө. Зүгээрээ нэг тариа илчих. Авч явж гівтэлгүй. За нэг тариа илгээд. Тариа хийгсэн дээр юм шиг байна. Жааныц явслаас тариа хийгсэн дээр юмчтай. Зүгээр ганц хатуулна шүү дээ. Би зүгээр зүгээр. Гарын бариад. За, эмчээ би өөрөө тайвширч болохгүй. Та самсны гадаа суу. Самсаа хаашаа. Эмчээ би өөрөө тайвширч. За. Юм ба. Зүгээр дийгөө. Хүй. Гай динэ. Энэ арай гайгүй. Яа. За за. Их баярлалаа эмчээ. Зүгээр ийм байх. За. А баярлалаа эмчээ. Зүгээр ийм байлгүй байх. Ийм эт би болол уцтай даа. Тэгвэр. Хөөе. Нүгөө ах нь гадуур хуцаагаа л авчив. Хөө та чи гадуур хувцгүй орж ирсэн мэт л дээ. Үгүй сүүгэн бэ булган болгоо ялгаа авчив. Аа булган болгоо байна. За, яаж ин одоо? Яаж ин? Зур. Нэг тонон болоод байна. Үгүй. Яаж юу? Энэ миний хэд авчив өө? Үгүй яг энэ яаж яриад байна? Үнэ. Яриад байгаа юм бэ? Ямар таны хийж вэ? Хүшээ яг хүшээ яна. Наачны тарианд ингэж байгаа үед гэдэг ойлгож байна. Тийм болов яа. Миний нэ Оо нэг гацсан боллоо да. За яаж? Миний одоо хайр за. Байна уу? Оо миний хүү яасан? Дүү уйлаад байна. За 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 ээж нь одоо очлаа очлаа очлаа. Яна хүү утаа дүү нь уйлаад байна гинэ. Ашгүй ашгүй. Би одоо явахгүй. Яна наад чи гайгүй л гэдэг байгаа та. Би үлдэж байгаа юм гайгүй хаа. Хүчээ сайн хараараа тариа мариандаа ирэх зүгтэй. Одоо гайгүй хаа тариа хэлсэн чи заа юу? За чи мэдээ сандраарай. Чи мэдээ сандраарай миний найз. Хүн нэг гацсан болоод жоо. Чи нэр манай аваг итгэл жүжигчээ. Төлөөрөө дээч. Би тамтай тоглолт юм бэ? Ах тийм маяглаад байлаа шин. Тоглоод дээч. Энэ би нэг гацсан тулаад байна. Шууд яагаад байгаа юм бэ? Би л даах болчихлоо тий. Аглаа үүс. Аглаа энийг хардаа. Дангадаа дээ. Бинээс энийг хардаа. Харлаа. Харагдахгүй байна. Би тамд идээ. Э ингэж болохгүй шүү дээ аглаа. Зүгээр үнэ гэдэг газар байдаг. Гэ гар өргөд. А? Гар өргөдгөө. Атгуулах. Атнаа тамайда. Э аглаа ингэж болохгүй шүү дээ. Э би тамд идээ. Бидний үнийг идээ гэдэг. Э явна гэж дээрээ явна шүү дээ. Явж таараас ойлгож байна уу? Би яа ийм байдлаар явах юм бэ? Зүгээр дээ. Баатаргүй үсэрэг 22-нд очиж хүлээж хүлээж байгаа шүү дээ. Найз нь ямар ч байсан найзаа аваад яв. За намаа алдаа би дүн дүгөө ээдээ. Зүгээр миний найз. Найз нь аваад явна зөө. Өөш. Чи чи яхаар ууцсан бэ тий? Харин намаа ороод ирсэн чи ууцсан байна. Би аглын буу одоо хоёрыг авчирч өгсөн юм аа. Аглын энэ 50 дэш найз нь. За найз нь яваад Баатаргуудын тэзүүж байгаа найз нь яваад баяртай өгсөн. Өө навчаа. Чи чи ерөөсөө огтудгүй чи яхаар гэртээ ганцаар уулсан бэ тий? Хэ? Яг дуусан юм. Хэ? Нэг нуугаагүй. Уугаагүй. Үнэртэхгүй л байна да. Найз нь жоохон тайвширчаад байна. Жоохон тайвшираад байна. Чи над хэл ам чи яатсан? Чамаага танаа. Яаглаа. Над хэл ам чи яатсан? Яад? Яад энэ ийм болцсон юм? Чамаа гараад явсан чинь тодгоо нэг тонн болоо. Тэгээд унт. Унтсан. Тэгээ адаа гэж нэг мөлгөөд уртаад энэ навдыг дуудаад ийм тэрэг нэг тонн дэлээ. Таны ийц юм уу юм чирээ? Ямар сони юм бэ чи? Бидний намайг хайж яваад ээ. За тайван бэ, тайван бэ, миний хайр тайван бэ заа юу? Энэ тариантай идаг тогтоох юм болов? Ямар сони юм бэ чи? Ёстой чи ба би сая тэнд сууж байгаа сэтгэл нэг хачин болохоор нь орхиод гараад ирлээ. 50 таттай байхгүй. Ийм Намайг бити хайж яваад ээ. Өглөө хоёулаа эмнэлэгт үзүүлээ заа юу? За. Эмнэлэгт үзүүлээд наад оншиг чинь тогтоолохгүй л ёстой болохгүй. Чи чи ерөөсөө ингэдэггүй шүү дээ. Хайрт нэг шүүл хийгээд заа. Сайн байна уу? Одон шимээ нөхөр өөрөө. Сайн сайн байна. За танилцъя. Өөдөө өрөөд ирээ. За сайн байна уу? Одон шимээ нөхөр үү? Нөхцөн өнөө. А би Цэрмагийн нөхөр байна. Цэрмаа. Аа. Наад нь навцаа одож ядаг уудлаа. Наад ном таун дураа мэдүү. Гэр мэндийг эргээд идэв. Эл хүн тэтгэлийн гаттай байх гэдэг юм. Юу тэр вэ? Наад нь талигдаг итнэ мэднэ даа юу. Ямар талигч? Манай одноо дандаа л ялдаг байхгүй. Манай Цэрмаа доор машин дотор чаас автор тасарсан байна. Одоо машин дотор сөнхөө харагдчихэ. За одоо алга болчихдаг манай эхнэр чи угаасаа агсан хийж агсандаа сүйд маань. Одоо машин дотор сөнхөө харагдчих. Одоо алга болчихдаг чамаагүй. Алга болчихдаг манай эхнэр агсраад байна. Дараа нь манай дээр гэр бүлээр сайхан танилцсан шүү. За Цэрмаа цөмөрөө. Талигдаг үү? Манай нөхөр чи хайшаа явсан юм бэ? А тоо идаг төгтөө байж байна. Оо тата. Чи нэр намайг яаж гооч? Миний хайртай хилэн зүгээр болчих шүү. За ийм сонсоор зүгээр болдгоо яа. Чи намайг яаж гооч юм? Таглуу. Үннээ хэлэхээр чи явуулахгүй шүү дээ. Чи учраа зүгээ хэлэх юм бол би чинь ямар мал биш үү? За анх удаа за бити намайг за уучлаач тий. Би дахиж худлаа хэлэхгүй төхөө. Би ер нь чамайг хуурж исэн удаа байна уу? Байхгүй байхгүй. Тэгээд за тий. Тэгээд чи намайг Яаж вэ? Арай татtar өдөж өглөө өглөө. Юу гинэ? Нэг ардаа гэсэн чи яаж вэ? Аргаа тавтаа татахлаа. Атгсаар тэнгур баян чадсан бол орсон бай. Очор бүр аргаа гутлал тогтож хөл байхгүй байхгүй. Гар бүр байхгүй. Хөлтөө тусгүй үзлээ. Ардаа юу яах юм бэ юу яа. Яна энэ ч одоо баахгүй юу да? Ямар аймаг юм бэ чи? Чи аймагчтэй. Нэгнийхээ нусыг ийм болтол. Аа, удаа. За андаа явбал идэе явъя. Юу анд явах вэ? Наад банны өрөөнд очиж наад хацраа бушиг хүрд уусаар шавш. Ой, Хүлцсэн биш үү бараг. манай угаас намайг ажил дээр байгаа гэрээ. Нэг хөлдөж алах төгсөн биш үү та нар? Оо, чи нэр. Чи одоо ингэж худлаа ярьж байхдаа яад юм бэ? Хаа чи нэг хоб моров 52-ын даваа өдр гэдээсэн чи. Хүний ингэж хуурч байхдаа яад гэж чи? За өгсөн юм. Юу яа чи? За чи Тийм аялаад чи ингэж хуурч байхдаа яад гэж чи? За. Чи нэр чи зүгээр. Хүй. За зүгээр болчихоо юм шиг. Гэхдээ чи сая намайг одоо яаж хуурчаа зогсож байгаа юм бэ? Би бас уучлахгүй зогсож байгаа юм чи нэр. За нэг нэг шүү. За дахиж худлаа хэлэхгүй шүү. Ёстой би юунд ажил. За би ч бүр чам тангаргалаа. Би Би ч хизээж худлаа хэлэхгүй. Чи намайг өстө тангараг өөрсөн тангарагаас нэцүүл яавал ягаараа мэдүү Би чи. ч гэсэн чамд тангаргалаа заа. Чи надад тангараг. Би хуурахгүй. Би би бол хуурахгүй. За ингээд ингээд дуусаа. За муухай шүү дээ тийм биз. За нэг нэгнийхээ итгэлийг эвдээ тийм биз дээ. Ёстой Би би юунд үндэ ажил. тийм шүү дээ миний хайртай. Эр хагсанд найзууд анд явъя гэдэг юу гэж. Өгөө Өө манайх эрг тавтахад Сэлэнг рүү семинарт явах юм байна шүү дээ. Сэлэнг рүү семинартай. Тий. Тийм үү? Аглуу. Ирэх сарын 15-аар манай ангийн